За сайн бацхан уу? Манай Dark and Bay podcast-ийн Dark 3 сарын 18-ны дугаар бэлэн болсон байна. Тэгээд энэ дугаарыгаа би ярина. Тэгээд ярахаас өмнө манай дүлгөнөө маань нэг comment сонгосон байгаа. Тэгээд тэрийг чи ямар comment сонгосон? За би энэ хулан ганзорог гээд хүний comment-ийг сонгосон байгаа. Тэгээд хүнээс айн таньж байж амьдрахгүй бол болохгүй шүү гэдэг хэлээд өглөө харамсалтай хэрэг байна. Үргэлж босын явдлыг цаг алдалгүй оруулж байлгах баярлагдах шүү амжилт хоёроо гэсэн байгаа. Тэгээд угаасаа ойлгомжтой ер нь хүнээ сайн таньжээж ер нь ханилан суух хэрэгтэй гэж боддог. Тэгээд бас миний бодлоор бас одоо үерхэн штэ тий. Тэгээд өнгөртэй бүрхэн 2-3 жил ч юм уу тий. Одоо баг доотлно. Тэжээж тухайн хүнийхээ ямархуу хүн бэ гэдгийг ер нь мэдэж авдим болоо гэж бас жоохон боддیں۔ Гэтэ хүн хүн дээр янз янз л халта. Тэгээд бит хоёрын бас ярьж байгаа хэрэгүүдээ сахвын аваад хайхын аяад тий. Авал бас зүгээр баах. Тэгээд баярлаа комент өгсөн бүх хүмүүстээ. За би өнөөдөр болохоор Winsley and Timothy McLean гэдэг хоёр залуугийн талаар ярина. Тэгээд ярахаас өмнө энэ хэрэг маань амар ихтдээлтэй муха муха юм дүрсэлж хэлэх болохоор анхааруулад хэлчихэ. Winsley хэдтийн Дандон гэдэг хотод 1968 оны 4 сарын 30-нд төрсэн. Wuhan Institute Technology гэдэг сургуулийг компьютер инженерээр төгссөн. Тэгээ 1994-с 98 оны хооронд Beijing инженерээр ажилладаг байсан. Тэгээд 2001 оны 6 сард Канада руу цагаатлан явж Канадын иргэн болсон. За тэгээд Канадад ирснийхаа дараа нэг сүмд ажилд орон их нэртэй олон амьдарч исэн. Тэгээ эннийхээ дараа дахиад нэг ажиллаас олж нэг агуулгад жижиг өрөөгч машин дээр бараа зүүдэг ажил хийж исэн. Харин эхнэр Ана нь зөвхөн тус тус ажилладаг байсан. Ер нь л бол Уинс ингээд шинэ газар ирсэн болохоор хил сайн мэдхгүй бас олигтой ажил алдахгүй байсан болохоор янз бүрийн ажил хийж хэд хэдэн газар руу нүүж исэн гэдэг юм лээ. Тэгэд аягуулаг мэрэгчлэр төгссөн хүн жижиг сажиг ажил хийгээд хахаар өөр нь ингээд маш ихээр хүрдэг байсан гэдэг. Тэгээд Канадад хэдэн жил амьдэрсэнийхаа дараа 2005 онд Уинс ингээд гинт ихнэрээсээ салгаар шийддэг. Тэгээд салхтаа ихнэртэй биччүүлдээсэн цагтл нь болохоор би явла намайг битээ хайгаараа чам дааж жаргал хүсье гэж хэлээд бичээд явцсан байдсан мөлий ганцхан цахи үлдээгээд ингээд 2008 оны 7 сарын 29-нд Winsley Greyhound гэж том аяллийн автобусаар Edmonton-аас Winnipeg руу явдаг Канадын хоёр хот. Тэгээд оройн 6 цагт Winsley ингээд 3 чимнэтэйгаа Manitoba-д бууж тэр шөнөө нэгэн хүнсний дэлгүүрийн уртлын сандал дээр хонож өнгөрүүлэхээр болдог. Тэгсэн чинь нэг гэрчийн мэдүүлгээр шөнийн 3 цагт Winsley ингээд сандал дээр нүдэ бүлтэлэгцэн сууж яхахын харсан гэж хэлдэг юм лээ. За ингээд та маргааш өглөө нь болж Уинс өөрийнхөө 3 жимдавныг иргэн тойрныхаа хүмүүст ингээд зарах гэж оролддог. 15-та жоохон хүүхдэд өөрийнхөө компьютер ингээд 60 доллараар зарсан мэт юм лээ. За тэгээд оройн 6 цаг 15 минут болж автобусны нэрд суухад автобусны дотор Timothy McLean гэдэг залуу бас байж таардаг. Timothy 1985 оны 4 сарын 3-нд төрсэн. Бага насаа Канадын Winnipeg-д өнгөрүүлсэн бөгөөд ер нь их олон найзтай, нийтэд нүүрэмгийн ерөөс ингээл хичнэ бичнэ гэсэн юм байхгүй ингээл танихгүй хүмүүстээр очингоо дөө сайн хоёул найзлаг гэж хэлээл амин хурдан найз мастай болчдөг хүмүүстэйсэн гэсэн. Тэгээ ер нь бол Timothy-ийн бага нас нь бол ер нь бол ерөнхийдөө бол яг иймэрхүү аз жаргалтай тим хүүхдээсэн. Timothy 22 настай байхдаа автобус номер 1170 буюу Уинсийн сууж явсан автобуснд ингээд суудаг. Энэ үед тим хамгийн артлын суудал дээр сууж байсан. Тэгээ дахин нэг автобусны одоо тэр хоёр ингээд цуг нэг автобуснаас суугаад нэг будал цуг яваад яг нэг автобусны зогсоол дээр ирсэн байна л та. Тэгээд тим тэр хоёр хойлоо ингээд гараал тим ихлэл хүл мүл амраагаал дараа тань хөөх татчаал буцаж автобусндаа суугаад Уинс бас ингээд хүл мүл амраачаал буцаж автобус руугаа ортог. Тэгэхэд тим ингээд буцаж орж ирээд өөрийнхөө сууж исэн цанхан талын суудлын дээр сууж исэн. Тэгсэн чинь Уинс ингээд урдлынхаа суудлаас босоод тимийн яг хажуу тал биш хажуугийн игнэний коридорын талд суугаад байжсэн чинь тим чинь угаасаа тэгээл амар нийтэд залуу гэсэн шүү дээ. Уинс руу ингээд шууд хараад "Өөй сайн уу? Юу байна энэ төр?" гэж мэдлэлчээд ингээд цаашаа хараад чихвчээ зүгээр унтахаар хэвцсэн байна л та. Тэгэхээр тэгээд аль хэдийнээ ингээд орой болцсон байсан. Тэгэл автобус ерөнхийдөө амар тийм тайван ихэнх зорчигчд нь унтж унтах гад бэлтжижсэн. Зарим нь ингээд зурхт мөрхт үзэл зарим нь өгчм өгчм сонсоол байжсэн гэсэн. Тэгсэн чинь оройн 8:30 минутанд
гинт автобусны ардлаас амар чанга орлох чимээ гарсан гинэ. Тэгээ хүмүүс арагшаа юу болоод байна гэж харсан чинь Уинс ингээ тимийн цээж болон толгоор нь бүхтлээ амар том утгаар ингээ хутгалцсан зогсчихсэн гэсэн. Тим тэгсэн чинь өөдөөс нь бас ингээ ноцолтоод тэгээ газар унаад цухтах гэсэн чинь автобусны ардлалт байсан болохоор ерөөсөө явах газар байхгүй. Тэгээ дээрээс нь хит хит удаа хутгалуулсан байсан болохоор амар сүлдсэн байсан. За тэгээд тэрийг нь автобусны жолооч Брюс мэдээд юу болоод байна гэдээ автобусаа замын хажууд тавьчаад бүх зорчигчдоо гаргаад ингээд харагшаа очоод Уинс рүү хүүе одоо болооч ээ чи яагаад ингээд байгаа юм бэ тайвшраад утгаа аваад ярилцъя гэх мэтээр хэлсэн чи Уинс одоо юу тайвшрах бүр уур нь хүрээд Брюсийн өөдөөс шууд ингээд утгаа бариад ирсэн чинь жолооч нь өө за өө өстой байли гээл шууд автобуснаас бүгэ гарсан гэсэн. Тэгэнгүүтээ автобуснаас гарчаад бүх хаалгыг ингээд юм төвшүүлээд ингээ хаагаад Уинсийг гарахгүй гэсэн зорилгоор хаацсан. Гадаасэн хүмүүс нь сандралтаад Яна дотор орж тимийг аврахгүй мүү? Өгцөн байвал Яна гэх битэр ингээ яриа зогсчихсан ч дахиад нэг яг нэг адилхан чиглэлд явчихсан Грейхаундын автобус зогсоод тэрнийх нь Бёрни гэж жолооч нь гарч ирээд за би одоо танай автобусын дотор ороод юу болоод байгааг нь хараадахъя гэд орсон ч Уинс тимийг ингээд үргэлжлүүлэн хутгал саарласан. Тэгэд Бёрни одоо Уинсэс чи яагаад ингэж байгаа юм бэ гэсэн чинь Уинс Бёрни рүү хараад түргэн дуудаач ээ гэдээ үргэлжлүүлэн утгал саарласан гэсэн. Тэгээ Бёрни одоо үргэлжлүүлэл хөрхи юмтай асуувал бид нар түргэн дуудацгаа чи одоо зүгээр болчихул яасан юм бэ гэсэн чинь дүтэг бүлтэлгээд Бёрни рүү харсаарласан. Тэгснээ буцаж доош хараад тимийн хүзүүрөө утглаад тэр үед Бёрни тим рүү ингээд харсан чинь аль хэзээний үхсэн байсныг нь болж мэддэг. Тэгээ бүрсэн одоо ингээд ажиглаад тимийг харсан чинь Уинс тимийн толгойг нь ингээд тасалж гад утгалж байгааг нь мэдэгддэг. За ингээд Бёрни одоо тэрийг нь мэдсэн чинь өө заа заа одоо тий угаасаа тимийг аврахаасаа өнгөрцөн байна гэд автобуснаасаа буугаад Уинсийг цухтаалахгүй гэд хаалгыг нь дахиад юмар төвшүүлээд хаагаад тэгэнгүүтээ автобусных нь аккумуляторыг нь ингээд таслаад тэгээд автобусыг нь ажиллагаагүй болгоод Уинсийг цогтчихгүй гэд арга хэмжээ авсан. Тэгээд автобусны гадаа ясан зорчигчд Уинсийг харж байгаа байхгүй. Тэгсэн чинь Уинс ингээл NASA цаашаа яваал тэгснээ нэг автобусаа асаах гэж үзснээ. Гэнт асааж чадахгүй, удаж чадахгүй, хаашаачгүй, наашаачгүй болсноо мэдээд нилээн уурлаад эхлээд автобусны хаалгыг дахин дахин ингээд утгалаад ингээд гарах гэж үзсэн. Тэгж мэдээж гарч чадаагүй юмар төвшүүлсэн юмсан болохоор тэгээ бэжсэнээ буцаад одоо хөрхий тимийн одоо ингээд цогцс болсон. Би энэ дээр нь очингуудаа очиод дахиад үргэлжлүүлээд дутгалсан гэсэн. Тэгээ тэгээд ээжсэн чинь 30 минутын дараа ашгүй нэг оройн 9 цагт цагдаа нар тусгай хилэлцээр хэрэгчтэйгээ тусгайн цэрэг мэрэгтэй ингээл бүгдээрээ энэ юу болоод байна гэж ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр тусгай хилэлцээр хэрэгч нь Уинстэй ярилцаад ганц хэлсэн юм надад тэр нэг амар англиар сайн ярьж чадахгүй гэсэн шүү дээ. Тэнгүүдээ тэд нар юусыг ойлгохгүй юу хэлээд байгаа юм. Тэг ганц ойлгосон юм нь болохоор би гарахгүй энэ автобуснаас би одоо ингээд насаараа байна л гэж хэлхийг нь ойлгосон гэсэн. За тэгчээд одоо хэсэг хугацааны дараа бийжсэн чинь Уинс тимийн биен дээр очисноо дахин хутгалаж эхлээд тэг дараа нь одоо биеийг нь задлаа тэг нэг нэг эргэтнийг нь гаргаж ирснээ гинт ингээд үнэрлээ заа. Тэгэнгүүтээ дараа нь үнэрлж ирсэн амандаа эгээд итгэж эхэлсэн гэсэн. Тэгснэл баруун хүмүүс намайг гаднаас харж байгаа эднэрт юу чаддгаа үзүүлэх гэсэн байртай тоглолт үзүүлж байгаа юм шиг байсан гэсэн. Тэгсэн биенийх нь эргэтэнгүүд нэг нэгээр нь тэрвэрэд автобусны заалаар хоёр тишээ алхаад хүмүүс рүү харуулаад заяа. Тэгснэ гар дээр нь одоо нэг цус олцсон байгаа шүү дээ. Тэгснэ хүмүүс рүү харангуйтай тэр цус мусаа толоож болоогоод тэнгүүтээ тэнгүүтээ тэр хөөрхий тимийн тасалсан толгойг нь барьж байгаа. Тэг мөрнийхээ хажууд барингуйтай хүмүүс рүү ингээл харуулж маруулал баргал одоо яана миний юу исний хартаа мартаач гэх юм уу тэгээдсэн гэсэн. Дахиад л одоо хэсэг хугацаа өнгөрсний дараа автобусны гадаа байсан зорчигчдыг цагдаа нар мэдүүлэг авахаар цагдаагийн газар руугаа дагуулж явдаг. За тэгэд энэ үед болохоор Уинс ганцаараа тимтэй ингээд хойлоо автобусны дотор үлдсэн харин эргэн тойронд нь байхын цагдаа нар байсан. Тэгсэн чинь Уинс гэнт өө автобусны ардлын цанхыг ингээд тагалчих юм бол нэрээ зүхтэж болох юм биш тэгээ. Тэгэнгүүтээ тагалангуудаа өөрийнхөө хэдийн юм шийдснээ өөрөө дараа ингээд цанхороо үсрээд гарсан. Тэ гарсныхаа дараа цухтаах гэж оролцсон байхгүй. Тэгсэн чинь цагтаа нар нөгөө тейзер гэдэг дээ шүү. Биэнд нь өрөнгөө цахилгаан шок өгөөд зэгэл ингээл хөдөлгөнг болгочтой. Тэгээ тэрүүгээр Уинсийг тейзертэд баривчлаа авсан байдаг.
За тэгээд одоо Винс цагдаа нарт баригдсан. Тэгээд цагдаа нар автобусын дотор ороход автобус бол угаасаа л аимшигтайсэн. Нийл цус заяо. Тэгэнгүүтээ баахан ингээд хүнсний жижигэн тор торон дотор нь тимний ингээд биенийх нь хэсгүүд нь олцсон. Тэгчээд ингээд цаашаа яваа тимийн биен дээр нь оцсон чинь толгойн хэсгээс нь чих хамар хилэн байхгүй болцсон байсан заяо. Хаанагаан бол гэд хайсан чинь Винсийн карманы дотор нь байсан. Тэгэнгүүтээ нүд зүрх гэд хаанаас ч олтоогүй. Тэгээ тэрнээс нь үсэх юм бол одоо үнс эдсэн байх магадaltaй гэсэн таамаг гаргад юм билээ цагдаа нар. За ингээд 2009 оны 3 дугаар сарын 3-нд шүүх хурал болตก. Тэгээ шүүх хурал асуудаг штэ за чи одоо те буруутай юу буруугүй юу гэд тэгсэн чинь үнс болохоро not criminally responsible буюу хэрэгээ хийсэн гэдгээ зөвшөөрч байгаа юм заяа. Тэгтээ өөрийгөө яг тэр үедээ юу хийж байгаагаа мдээгүй буюу сэтгцийн өвчтэй гэж хэлдэг. Шүүх яг яагаад алах болсон юм бэ гэд асуусан чинь би эхлээд автобусны урд сууж байсан. Тэгээ гинэд миний толгой дотор хоолоо хүн надаа юм хэлсэн, юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан надаа арагшаага суу гэсэн. Тэгээд очиод суусан чинь тийм миний өөдөөс энийгээ сайн уу гэсэн чинь бурхан надад шууд чи наад залууга алахгүй бол чамайг би одоо алнаа. Одоо бурхан л одоо үнсийг л алах гэж байгаа юм шиг гон зав. Тэгэж над сонсогцсон. Тэгэнгүүт нь би шууд үүргүүшнээсээ хутаг гаргаад тимиг хутгалж эхэлсэн гэж хэлдэг. Winsy-ийн сая хэлсэн нөгөө not criminally responsible буюу сэтгэс мэдрэлийн schizophrenia гэдэг өвчтөний улмаас тимиг алсан гэж дүгнэлт гарган self-critic гэдэг имлэгт хэвтж агаад 2015 оны заяа 5 дугаар сарын 8-нд бүрэн эдгэрсэн гэдэг онш тавиулж 6 жилийн дараа имлэгээс гарсан гэвэл яах вэ? Тэгээ сулгаж байгаа юм уу? Үгүй. Харин тий. Winsy ч тэр үедээ schizophrenia гэдэг өвчтөйсэн. Тийм өвчтэй гэдэг өөрөө мэдчихсэн даа. Тэгэнгүүтээ тэрэндээ зориулж нэгч тийм юм уудгүй байсан гэвэл яах вэ? Тэгэнгүүтээ одоо болохоор шоронгоос гараад нэрээ Will Baker гэдэг өөрчилсөн гэсэн. Компьютер инженерийн мэрэгчлэлтэй шүү дээ. Тэгэнгүүтээ одоо болохоор буцаж тэр мэрэгчлэлээрээ ажиллахын сан гэдэг нөгөө нэг карьерийн програм интерметрт явж байгаа гэсэн шүү. Тэгээ бас нөгөө нэг Greyhound гэдэг автобусанд явж исэн зорчигчд ингээд гаднаас нь хараа зогсож исэн шүү дээ. Тэгээ тэрнээсээ болоод ихэнх нь post traumatic stress disorder буюу нөгөө амар ийм амар явдал болсныг харснаасаа болоод depression-д орсон. Өдөр шөнөгүй харт арц зүдлээд одоо зарим нь ингээд бүр архичсан болсон. Зарим нь одоо ч гэсэн тэрийг одоо ер нь үе үед нүдэнд нь харагтаад амар хэцүү гэдэг гэсэн. Тэдний амьдралыг ингээд бас алаа иччих واخхой те. Харахгүй шүү дээ. Тэ. Готолуулж яхад нь одоо урт мөрт нь сууж исэн хүмүүс ч юм уу шууд болиулчих болоогүй юм байна та. Анзаараагүй юм байна та. Мэдгүй тэд нар бас өөрсдөө ингээл амар айс юм шиг гоо. Тэр нөгөө Винсийн нүд нь нэг амар бүлтээчээ заа хэвээр миний эргэн тойрон дэс хүн болгоныг алнаа л гэсэн тийм харцтай байсан юм шиг гоо. Тэгэл хүмүүс ингээл өөрөөх амиг бодоол. Тийм тэгэл бэлцсэн юм шиг л надаас амар жоохон муухай санагдсан тэр автобусныхын гаднаас ингээл хараал тэр хоёр ч автобусны дотор ингээл алдчихж байгаа шүү дээ. Тэгж ач хүмүүс ингээл гаднаас нь зүгээр хараа зогсчихсан гэж бодохоор тэгтээ баяр ядаж нөгөө нэг олуулаа аваа штэ тий. Аа. Бүүн бүүн дэ зэрэг дараа ядаж аврах гэж очивол одоо яа гэм бол эхний хэдэн тэгэл одоо тэгэл жоо баг зэрэг ингээл зүсэгдэж мэсэгддэг юм уу яа гэв юу. Бараг зүсүүлээ чамгүй хөрх амт нэг очио аварчмаар санагдаад л штэ юу сонсоо. Харин тийм байгаад өстэй амар өрөвдөлтэй өрөвсөн. Тэгэнгүүтээ тэр Greyhound гээд автобусных нь хүмүүс нь ерөөсөө тэр зорчигчдод нэгч мөнгөнд тусламж интерментер үзүүлээгөө юу ч хийгээгүй ядч л одоо тэд нар сэтгэл зүйтрийнхэн сэтгэл зүйчийнхэн мөнгөнд төлөх хэрэгтэй байхгүй юу те зарим хүмүүс яг хөө тэгчэл гэдэг юм лээ энэ Винсч угаасаа те сэтгэл зүйтрийн өвчтэй скизофрени гэдэг өвчтэйсэн тийм болохоор ингээд 6 жил эмнэлэг тэмдэгт идэгцэн байгаа болохоор буцаад ингээд нийгэмдээ гарсан зүг харин зарим нь болохоор юу яриад байгаа юм те тиймиг одоо тийм амар аимшигтайгаар алж ах чаа Минт хүм бол зүгээр насаараа сэтгэц мэдрэлийн эмнэлэгтэр байсан дээр гэл хоёр тал хуваагдсан л байгаа юм билээ. Угаасаа л хоёул эмээ ууха болоод нөгөө эргээд өвчин сэтрүүл яах вэ? Тийм шүү дээ. Тэгээ тэрийг нь одоо ямар ч хинэлттэй хинч мэдхгүй. Тийм болохоор зүгээр сэтгэц мэдрэлийнхэн эмнэлэгтээ л надад л насаараа л байсан зүг юм шиг санагдчихэв. Эмэри Харин тийм тэгээд сэтгцийн мэдрэлийн одоо имлэгтэй баг хитчихсэн надад зүгээр санагдчихна. Гаргаж байгаа нь бүр аимшигтэй. Тэгээ одоо хаана амьдарч байгаа юм бэ?
Одоо Канадад л амьдарч байгаа юм бэлээ. Нэр мөрөө өөрчилсөн, саяйлсан. Тэгэл. Буцаад компьютер инженерийнхаа мэрэгчлэр ажиллаж мэжлэн ч гэх шиг тийм даварцсан те, тийм амир имижэд. Тэгээ манай өнөөдрийн хэрэг ингээд дуслаа. Тэгээ сонсоо таалагдсан бол subscribe батна дараарай. Мхм. За баяртай. Давай.